За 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 за. За, одоо манай бас За, буцаасан уу? Бүсээ буцаасан уу, тий? За. Тэр мэрийг хөдөлгөөр хөлддөг юм. Манай мах. За, ингээд яг одоо би ууж юм шүү. Гай. За, ингээд энэ сайхан дэлхий сайхан дэмбэрэлтэй өдөр энэ сайхан өдөр насын татарч тасарсан охин үрийг нь уухай над гэвэл жилд таарч оноглоо. Эй, түмэн бүлцийг бүрдсэн төгс түр буцыг бүрдсэн эцэн сайхан энэ өдрийг бүлцийн дэмбэрэлэн бүрдсэн төгс сайн өдөр хэмээн уулыг давж усыг хатлан хаш цагаан өргөөнд чинь төрийн хэрэг өрийн хишиг айлтгахаар бид зорин ирлээ. Гэрт нэвт гийгүүлэгч, бууруу нэг туяарагч, бүлээн сүүний үргэлжлэл болсон болор зүст охин таныг болор зүст охиныг тань брэм болохоор гуйж явнаа бид. Туг намааш нь манайд байна, булаг зүүш нь танайд байна. Ирээд болтугай эрдэнэ манайд байна, сураад болтугай совдон танайд байна. Энэ хоёр эрднийг нийлүүлвэл эрдэнийн шижир алт зохиолохоор ерөөл айлтгаж байна. Хүрээ зурж явахдаа Монхойтой таны том охин той жаргалыг гуйж явнаа бид тэгээд. Болгон сайхан уу гээд. Хамгийн аяг дүн сүйтэй юм. Аяг дүн сүйтэй юм. Хүлээж авна уу? За, эхний Тэгэхээр авах дараа дараа нэг чи хий эргэж явахгүй. За, тэгээ тэгээ. За, зогсож. Хувцас өмсчих. Хөлс ардын биш үү яг гэсэн. Бүр чичирэн гэж. Чичиг энүүхэн юм байна. Хөл барих юм дотор ингээд. Залуу хүн бай давгүй давгүй зогсож. Хөл тэгээд анхны удаа яхаа. Явсан юм даа, тийм. Дүүнэрийн амьдралыг төвшин болгохын тулд зогсож тэвчээрээ гаргаа. Муухан ажилтай болсон юм л даа. Тэгээд бол муухан оор юм. Аль дээр авах гэж байгаа юм чи 10 цаг зогссон чи яах вэ бид нар? Маш олоогүй. Тий. Тэгээ. Одоо би авчих уу? Алцан аяг дээр сүртэй хүлээ авна уу? Гэж. Хоёр хөш яагаад дийл өмсөж ирсэн юм? Гэнэт ингэж яаж үзэх вэ? Харин тийм ээ. Ширүүн ирдэг хүмүүс юм шиг. Удаана. Ээж Малгай ч юм уу. Малгай. Наа чилээ боо тавьчих. Тэр малгай чи. А зуныг нэрэхгүй. You want to exchange you? Би цаг авах гэж байгаа. Их хувцас авсан дараа болж байна. Дахиж унших юм уу? Зүгээр. Дахиж унших юм уу? Авчих уу? Тэр надад. Аа надад Тэрнээс гадна ердөө танихгүй хүмүүс гэхгүй. Ердөө танилцуул. Танилцуул. За, яг тэнд Ганц Аа суу бүгдээ сайхан танилцъя. Тийм, танилцъя. Тэгж байгаа яа. Таньдаг Энд яваад өгвөл яах нь баг танихгүй хүмүүс огноо өгсөн. Зогсож уугнаа зогсчихлээ. За эхлээд сайхан танилцъя. Дүүдээ бол би бол хэцүү гэсэн. Одоо манай хүргэн одоо Тайванжаргалын ээжийн энэ бас Дулам гэж энэ байгаа маа. За бид нэр одоо төрсөн эгч дүүсийн дүүсийн хүүхдүүд. Өөрийгөө танилцуулаа. Аа би одоо өөрийгөө танилцуулъя. Тэгээд би одоо Дуламсоронгийн том Дуламсоронгийн ээжийн том эгчийн хүүхэд байгаа юм. Дамдинсүрэн гэж хүн. Хайрхан дулаан цөмөр. Хайрхан дулаан ер нь манайхан цөмөр хайрхан дулааны улсууд. Тий, тэнд өсөж төрсөн цөмөр. Одоо тэгэхээр Хайрхан дулаан аймгийн төв Бат-Өлзийн эднэрээр ингээд байгаа. За энэ миний төрсөн дүү Лхаасүрэн гэж хүн байгаа юм. За энэ Дуламсүрэнгийн дүү нь Шийлэг Бат гэж хүн байгаа юм. Төрсөн дүү. За энэ Дуламсүрэнгийн хүү Бат Эрдэнэ. Том хүн. Ах нь Тайвнагийн том төрсөн ах. За тийм. За Дуламсүрэнгийн төрсөн эгч Дулмын хөөхт нь энэ хэн? Цээлсүрэн. Тайвнатай төрсөн эгч дүүсийн хүүхдүүд гэсэн үг. Дуламсүрэнгийн эгчийн Дулмын хөөхт нь Гандолгор. Энэ манай төрсөн дүү. За хэний Дуламсүрэнгийн хамгийн том эх нь Оюун чимэг. За нөхөр нь манай энэ А би энэ ард зогсож байгаа. Үжи аваад. За одоо хэний Дуламсүрэн эднэр одоо Дуламсүрэнгийн эгчийн ах нь Найдансүрэн хүний хүүхэд Батжаргал гэж манай тэр дүү. Баяраа бүр танилцуулсан. Бат-Өлзийн суманд одоо багш хийдэг. Үеэлүүд. Аа тийм. Бид нэр одоо цөмөрөө үеэлүүд. Бид нар цөмөр одоо нардын талын хүмүүсүүд хэний. Тийм. Нардзуу дандаа. Дуламсүрэнгийн. За өшөө тайлбар хэлээгүй хүн байх Мөрнөө үлдээж. Танилцуул. За Дуламсүрэнгийн одоо баг бан Тайванжаргал. Эхээс гурвуулаа. Тийм эхээс. Эхээс гурвуулаа хоёр хүү нэг охинтой. Хамгийн том охин дараа нь Бат-Эрдэнэ, дараа нь Далнаа хүргэн Тайванжаргал. Ийм сайхан хүргэнийг бас танаад хүргэж. Тэр өөрхөд танилцуулах. Тэ? Танилцуулах юм уу? Танилцуулах. Тэгээ шүү дээ. Би бол хүн авах. Канаа моно ярина болоогүй. За манай би болохоор айлын том. Манай аав ээж хоёр. А Тайвна миний доотлын дүү байхгүй. Эдний охин та нар гүйж юм байна. Тийм. Одоо эхлээд танилцуулж тийм. Манай аав Тэвчв. Ээж Гүнхой. Тэгээ одоо би том хүн манай миний дараагийн дүү 56. Том хүү. Дараагийн юм. Том хүү гэдэг юм. Би хэлэхгүй юм. Бичлэг За Хүргэн Монхой тий. Тэгээ манай ээжийн талын энэ манай ээж хоёр дахь нь байхгүй. Тэгээ ах манай бэр эгч юм. А Монхотойгийн ах нь Баярсайхан. А Жаргалсайхан. Ан чиг. А Монхотойгийн төрсөн ах нь Баярсайхан. Аа. Тэгээ энэ бэр эгч нь энэ нараа. Харуултаа хаана гэж. Тэгээд миний дараагийн дүү. Нэг энэний доод талд нэг дүү байгаа, тэр Сүхбаатарт байгаа. А энэ Цэвэнсүрэн. Эхнэр нь Жаргалмаа. За энэ ч одоо 2 3 хүүхэдтэй байна. Одоо энэ ингээ байна. Нарангарваа, Наранжаргал, Наранбаяр. Одоо тэгээ энэ бага эмэгтэй дүү. Тийм. Хоёр хүүхэдтэй. Анхны юм Даваажаргал гадаа явж байна. Гадаа. Нөгөө манай бага эрэгтэй дүү уг нь гадаа явж байгаа. Манай бидний нөгөө нэг дүү нар аав. Энд ч байна, цаагуураа яг ардуур зогссон. Эгчийгээ олохоо байсан. Одоо тэгээд одоо юм уу? Цэвэсрэн. Манай бага эрэгтэй дүү. Цэрэнсүрэн. За ийм улсууд байна даа. Тэгээд хүүхдүүд байна гадуур. За яваандаа жиж танилцсан биз тий. Тэгээ ийм залууд өгөх гээд байгаа юм байна. Тэгээ та нар өөрсдөө бодохоор биз. Аав гэдэг тэгээд өгөх юм уу? Аав нь гэж хүргэн хүү гэр мэр аммаараа яриасан. Одоо чи болоогүй ч юм уу тэгээд тэрийг өөрсдөө тэгээд аав ээж хоёр нь мэдээ. Том хүн жил авчи. Ар нь болно. Ар нь болно. Том нь Туяажаргал байхгүй юу? Тий. Одоо ер нь тэгээд тий. Дараа нь тэр камер байна. Дараа нь тэр байна. Тий. Дараа нь дараа. Тэр нэг хүү байгаа. Аа нэг Тэр гадаа цэцэн буугаар. Тэр дээр одоо танил юм. Гөрүүлээд очиод танилцсан байгаа юм. Тийм. За одоо яах манай хамтын яах вэ? Яг гоёор. 3 ч юм уу 9 шилж байгаа. Яг унштай цаг болоогүй. Түмэн үйлзий бүрдсэн тэр улсыг батсан хэдэн сайхан үлзий тэмбэлж бүрдсэн төгс сайхан өдөр хэмээн уулыг давж усыг татлан хась цагаан өргөн тань төрийн хэрэг бүрийн гişиг айлтгахаар бид зарим ирлээ. Гэр нэвт гийгүүлэгч Тууган Туяаравч бүлээн сүүний үргэлжлэл болор зүс охиныг тань брэм болохоор гуйж явна. Бугнанаач нь манайд байна, булаг сүүч нь танайд байна. Ирээд олдохгүй эрдэнэ манайд байна, сураад олдохгүй совдон танайд байна. Энэ хоёрыг нийлүүлвэл бидний шижир айлтгах болохоор ерөөл айлтгах байна. Төр төрж явахдаа мухайтай таны том охин Туяажаргалыг гуйж явна биднээс тэр холоос. Алт цэг. Охиноо өгөж хайрлаа уу алт цэг хаддаг. Аяг дөрөв. 50 жаргалтай гуйж байна юм шиг. За. Хүрээ! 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 Хадаг авлаа. Тэр маань ирлээ. Йоо. Хүн нэмтэл хүмүүс нэмтэнтэй байна дээ. Баагнагийн хэрэг хүртлээ. За зас тэрэг мэл хүртлээ болоо болоо. Чи зарим гайгүй ярьч үгүй. Сайсныг бод. Тэгтээ чанга юм нөгөө яг шатаад яах юм бол хөдрөөд шүү дээ. Хүнд яагаад яг те. Амьд хоорондоо бол амьдрал сайхан бол. Тийм шүү дээ. Би юу чичрээд байгаа юм шүү. Бүгд л салгалаас тэр гэсэн. Тэгээ намайг ямар байсан юм бэ? Дотроо бол ингэж гайгүй дотроо бол Тань цагаан тэгээд халбарыг Тэр гоо гараад чичрээд. Тэгээд араас юунаас чичрээд. Банда чи аага яваарай. За захыг хэрэг бүтсэн шүү. Юуны яасан. За тэгээд Харин чи аяг хаана байна? Харин аяг оюун шүү дээ. Манайх нэг юу өгчих үү?.